За вакцины тухайд бол засгийн газраас сангийн яам, эрүүл мэндийн яам, за бусад байгууллагын үйл ажиллагаанд бол бас би талархалтай хандаж байгаа. Ер нь бол вакцинд нэлээд одоос ойртуулж өгцгөөсөн. Энэ бол олон хүний хүч хөдөлмөр байсан. За хэд хэдэн асуулт байна. Та бүхэндээ хэлэхэд бол энэ бас нэг юм буруу зөрүү мэдээлүүд яваад байна. Нэгдүгээр вакцина хийлгэсэн улсууд хоёр дахь вакцин байхгүй хийх боломжгүй болж байгаа гэдэг нэг юм ташаа мэдээлэл юм уу, илүү бодит мэдээлэл юм уу яваад байна. Үүнд одоо бодит хариулт өгөх шаардлагатай байна. Нэгдүгээрт. А хоёрдугаарт энэ эрүүл мэндийн яам болон улсын онцгой комисс эрсдлийн үеийн мэдээлэл харилцааны менежмент дээр хэцүү анхаарч ажилламаар байх юм. Одоо тухайлбал манай чи олон мянган хүн короногоор өвдөд, за тэр нь эдгээд ингээд ажил хөдөлмөртөө орох болж байна. А гэтэл энэ хүмүүсийн шинжилгээнд 4-6 сардаа эсрэг бий дүүсээд шинжилгээний хариун дандаа эерэг гарна. Тэр энэ хүмүүс одоо өвчлөөд идэгсэн гэдэг нь бичих сачхийг нь өөх тал дээр анхаардгүй юм уу? Би одоо шууд нэр хэлж байгаа дуучлаараа. Миний одоо хамаатан садан юу биш. Энэ эрсдлийн үеийн менежмент олон нийтлэгээ харилцаж бодит мэдээлэл өгөх ийм шаардлага байна. Тэгвэл наран гэрэл дарга бол энэ дээр мэрэгсэн хүн байдаг юм аа. Энэ хүнийгээ гаргаад одоо энэ мэдээллийг нөгөө олон нийтдээ яриач, харилцаач. Яагаад энэ ажлыг орхигдуулаад байгаа юм бэ? Мэдээлгүйгээс болоод иргэд бухимдах, буруу зөрүү ойлголт гарах, ташаа мэдээлэл явах юм үндэслэл болдго юм аа. Нэгэнтээ энэ асуудлыг эхнээс нь судалсан мэдж байгаа хүнээ гаргаад өдөр болгон ард түмнтэйгээ харьцаад үннийг нь хилээд мэдээллийг нь өгөөд ингээд явах юм бол бид хамтдаа одоо даван тулах бүрэн боломж байж байна. Өнөөдөр бол ерөөсө хамгийн гол бидний хамгаалт бол маск. Одоо маскныхаа тухай ярихаа болчлоо шүү. Хүн хэдийгээр ухаантай ч хэлэхээс ашиг гэдэг. За сарын гэлгшүү нэмэлт юм уу? Тодруулъя. Хоно хаз сарын гэлшин микрофон. Оо, залгаа. Одоо сонсож байна уу дараа? Сонсож байна. За. Тэгэхээр ер нь энэ вакцины тухайд бол манай орны тухайд асуудал мөнгөндөө биш байгаа шүү дээ. Дэлхийн вакцины үйлдвэрлэгч чинь энэ дэлхийн хүн амын вакцины хэрэглээний одоо шаардлагад нийцгүйс тэр хэмжээнд үйлдвэрлэж чадахгүй байгаа асуудал байгаа юм. А харьцангуй манай харин маш сайн ажиллаад бүх шугамар ажиллаад бол вакцина татаж аваад байна. Одоо ингээд саяар нь орж ирэх юм сайхан мэдээг сонсоод үнэхээр их талархаж байна. Тийм учраас бол өнөөдрийн одоо энэ орж ирж байгаа асуудыг дэмжиж байна. Ямар ч үсэн вакцины худалдаанд мөнгөний асуудал бол засгийн газар гаргаагүй. Одоо энэ үйлдвэрлээс нь харин хурдан татаж авах чиг санаачлагтай ажиллаж байгаагийн одоо үр дүнд өнөөдөр бид нар бас нэлээд одоо хүн амынхаа тодорхой хэсгийг вакцинжуулчаад за 6 дугаар сард бол 60% санхүүжүүл вакцинжуулна гэдэг бол их том үзүүлэлт. Өнөөдөр солон ус 11 сард эртлэг хүн амынхаа 60% вакцинжуулна гэдэг мэдээллийг хэлж байна шүү дээ. Тэгэхэд өндөр хөгжилтэй орнтойгоо харьцуулахад Монгол улс маань энэ чигт нэлээд тэргүүлж явна уу? За 82 Ташбагам. Халдвар хүчин судлын үндсийн төвийн тархлаажуулалт ялгын дээр Батган байрын Ташбагам. За баярлалаа. Саран гэрэл гүшүүний асуултанд хариулъя. За бид ихний тунгаар вакцинжуулсан хүндээ бол хоёр дахь тунгийн вакциныг тодорхой хувьд нь бол нөөцлсөн. Тэгэхээр хоёр дахь тунгийн вакциныг хийж байгаа. За юу хадгалсан байгаа гэдгийг хэлъя. Яасан баг? Сарын гэрлэгшүүн асуултыг бичиж байгаагүй юм. Яагаад тэр наран гэрэл энтергээ тэр сурчлага тархлаажуулалтын талаар мэрэгжлийн хүмүүс яриулахгүй байгаа юм? Чи танаа ажил үзтэн чи. Ийм л байна.
Сарангирл цаа дахиад 1 минут. Сарангирл. Хүмүүс асуултаа ойлгоогүй. Сонсогч байгаа болоод байгаа. Сонсож. За баярлалаа. А миний гол хэлээд байгаа зүйл нь хүмүүс коронавирусын халдвар аваад өвдөөд тэгээд дараа нэмшлүүлээд эдгээд гарлаа. Энэ хүмүүсийн шинжилгээний хариу эсрэг бид үлсэн учраас нэг хэсэгтээ нэмэх гарнаа. Ийм хүмүүст өвдөөд идэхсэн юм аа. Энэ бол эсрэг бид үлсэн гэдэг тэр бичиг сачхийг нь хэн өгөх юм бэ? Хүмүүс ч эргэлзээнд нэгэд орчод байж шít. Одоо хөдөө гадаа явна гэхээр зэрэг дахиад шинжилгээ авч яа. Нөгөө хүмүүс маань өвдөөд идэхсэн гэхтээ эсрэг бид үлсэн байгаа учраас шинжилгээнийх нь хариу нэмэх гараад байна. Эндээр та бүхэн маань ямар хариулт өгж байгаа, ямар бичиг сачиг өгж байгаа юм бэ? Энийгээ шийдвэрлэе. Хоёрдугаар эрсдлийн үеийн мэдээлэл харилцааны менежментийн ажил их чухал байна. Ард түмнтэйгээ яриа, ард түмнтэйгээ харьцаа, мэдээлүүдэд тодорхой өгөө гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. Эндээр та бүхэн маань ямар шийдэл гаргаж ажиллах юм бэ гэдэг ийм хоёр тодорхой асуултыг би тавьж байна. Мөрийн дарж богм 82 эрүүлэн дэям за энэ Бендриагийн янжма микрона аса шо битгий чанга тар зүгээр байж за сарангийн асуултанд харуулъя. За ковид 19 салдуурын үе эрсдлийн үеийн харилцаа холбооны стратегийг бол эрүүл мэндийн яам одоо шинчилж ажиллаж байгаа. За саран гэрэл гишүүний тавьж байгаа одоо маскны хэрэглээ олон нийтэд зөв мэдээлэл хүргэх, вакцин жуулттай холбоотой асуудлуудыг анхаарч холбогдох хүмүүсүүд асуудлыг боломжилж өгье. За өвдсөн хүний тодорхойлтыг бол одоогийн байдлаар бол зөвхөн халдвар авсан хүмүүсүүдэд IgG-г тодорхойлох шинжилгээг халдварт өвчин судлалын үндэсний төвдөр хязгаарлагдмал хүрээнд хийж байгаа. За цаашдаа хүн амын дунд халдвар өргөөрөнд тархаж олон хүн өвдөж байгаа тохиолдолд өвдснийг тодорхойлох энэ шинжилгээг бол өргөжүүлэх шаардлагатай байгаа.